Монголсод гадаргын ялга болсон байгуулагдсны түүх 85 жилийн өмнө багийн болох үеирсэн эрхэм үүдэл геологичид хэрэгсэг Ажүүлдүр ба барилгын амны дэргэд 85 жилийн тэртээ уурхаа ба малцмлын трэйс нэртэйгээр амх суурин тавигдаж байсан манай салбар өнөөдөр 85 жилийнхаа үеийг золгож байна. Монгол орны нутагдах зэргийг бүхэлд нь төрөл бүрийн харьцаатай геологийн судалгаанд хамруулж чадсан хамт олон байгаа. 80 гаруй төрлийн ашигт малцмлын 1600 гарын урдыг нээгдлүүлсэн. Тэгээ өнөөдөр энэ тайханд хуран цугласан байгаа манай эрхэм геологчид олон орчтон өнөөдрийг хүртэл ажиллаж амжилттай үйлдвэргээ үргэлжлүүлж байгааг нь талархал илэрхийлмээр байна. Тэгэхээр Засгийн газрын 2020 оны 6 сарын 23-ны өдөр агентлаг байгуулах тогтоол гарч үндэсний геологийн албыг дахин сэргээн байгуулсан. За тэр үед бол ерхий геологчид үндэсний геологийн албаны дэд даргаар ажиллах хариуцлагатай ажиллаж томилогдсон ажиллах хүнд хожойсон бол маш их баяртай байдаг. Тэр энэ 85 жилийн ойн осол амжилттай түүхийг бичилцэж байгаа мэрэгжил шинжтэй эрхэм биологч нар болон эрт соёлын салбарт хамтран зүтгэсэн хамт олондоо баярлаж та бүгдээрээ үргэлж бахархдаг гэдгийг онцлон хэлхийг хүсэж байна. Монгол Улсын Их Хурлын нэгэн өмнөс болон үеийн төвөөс геологийн эрт соёлын салбарын хүч хөдөлгөөнөөр үеийн эрхэмдэд багш нар геологичд болон багийн хурлд оролцож байгаа зочид төлөөлөгчдөө Монгол Улсад геологийн алба үүсгэсэн бүх 85 жилийн өмнө багийн нэгийг дахин үргэлж та бүхний ажил амжилт хамгийн сайн хүсиерё. Утасхан байгаад дэлхий юусын эрдэнийн баян ханга хайгуучи амхыг уулан сонсоно хангун говийг усанд тоогно.